Я чуть ну удал. Зүгээр. Яса ну удал. Зүгээр. Мичи зоолон болгоо. Лапыг нь яалаа юм. Төв аймгийн сэргэлэн сумын 2 дугаар үгийн малчин. Цогтөрийн төмөн жаргалдаг юм байна. Би Төв аймгийн сэргэлэн сумын 2 дугаар үгийн малчин. Мөнх зүлийн шин сар гэж байна. Би хантага 2015 онд гэр өрссөн. Дам бүл дөрүүл олчоос гэж байна. Аа, том 5 настай. Баан 3 наст. Би ч зэрэг харагдаад ирсэн. Бас уургын уур зэрэг билчсэн. Нөө хаан тамганы найр юу байна? Тэгээд уур муургаа илчсэн бас. Чүтлийн айл авах уу? Нахтаа нэг хэдийн бариад өчөөч гээд ирд. Тэгээд тахад оцсон ч яарэ. Бас охин байна. Охин байна. Охин байна. Хэдийн муургал өчөөл. Тэгээ оройн очи тамган дээрээ тэгэлж бол найз бол тэгэл танилцсан даа. Танилцсан даа. Тухайн үед тэгэл болж ирсэн байлгүй гэдэг шиг. Би ч одоо адам болж яваад л ийш 2-3 хоногор явчихдээ. Нөхрөө байхгүй өөрөө хондоо явчихна. Хүр малаа услах тэмэрхүү ажиллаа чинь. Яг л хийдэг юм аа хийгээл байж идэг юм шиг. Яг ир хүн байгаа юм шиг. Малагч ирсэжтэй. Хүүхдүүд мал ахуйтайгаа ойр орчин төсөгч нь тэгэл зөв штэ. Одоо мал хугаа бүрэн сайн таньж байна. Хөрөн хазуулийнхан хаддим өмнөг юм. Үгүй. Би ч бас хойшоо эхнэрээ хойшоо явахт нь бас л хийдэг юм аа гэртээ хийгээл байж идэг. Хүмүүсээ гүн болоо саагаал тэгэл хийдэг. Зуны цаг чийсэн тэгэл. Сайн энэ онгоргоод хой шархаа өндөд бас. Моциклийн боцоотаа тунд чондороод төрөө барьжэлсэн. Тэгээд л тэмүүхэл амжилттай байна да. Энэ одоо дараагийн ядуушны тэгэл чагнаал тав хүлээгээд би чи хүмүүс рүү уцсан хизээ бол яваад штэ гэж тэгэл хэлжтэй штэ. Гүтүү ингээд амдриад мал дээр гарах юм бол мангар их боломж байгаа штэ юус. Залуучууд цандад одоо тэгэл зүгээр хүний одоо гар харж биш хүн хүлээж биш хүний нэг үгийг даах чадвартай тийм л байх юм бол тэгэл болно л гэж бат.